Нэгдүгээрс миний бодлоор баримтлах үндсэн чиглэлийн уулуурхай бус салбарын экспортыг хэдэн яаж тусгаж байгаа вэ? Яаж анхаарал хандуулж байгаа вэ гэдгийг хоёрдугаар нь экспортын санхүүжилт цаашид одоо шийдвэрлэх зарим ямар асуудлууд байна вэ? Энийг дурдаад энэ нь одоо панел дээр илүү бэлгэрэнгүй хэлцэх тухай гэж бодож байна. За энэ бол өнгөрсөн жил 2022 оны үндсэн чиглэлийг 21 онд боловсруулахад анхудаа уулуурхай бус салбарын экспортыг яаж нэмэгдүүлэх вэ гэдэг энэ дээр бол бас ингэж хөндөж тавьсан. За энийг тодорхойлохдоо бол уулуурхай бус экспортыг дэмжих бодлогыг нэгтгэн тодорхойлох шаардлагатай байна гэдэг эхний агуулга байна. Хоёрдугаар нь санхүүгийн дэд үтц гэдэг энийг бас ярьж байгаа. За гурав нь бол санхүүгийн бүтээмжтэй хэлцээг бүрдүүлэх ёстой байна. Дөрөвдүгээр нь уулуурхай бус экспорт эрхэлж байгаа бизнесүүдийн бизнесийн орчныг нь өөрөөр сайжруулж таатай болгохгүй бол энэ бизнесүүд цаашаа өсөж хөгжих олцоо байхгүй байна гэсэн ийм үндсэн дөрвөн агуулгаар энэ зорилтыг бол тусгасан. За гэхдээ бид нар нэг юм ойлгосон. Энэ ч 22 оны туршид энэ зорилтыг хэрэгжүүлэхэд ер нь одоо яах ёстой вэ гэдэг нь тодорхой болсон. За тэр нь юу гэхээр зэрэг бодлогын үндсэн үүрэг функц бол энэ уулуурхай бус салбарын экспортыг одоо анхаарах энэ бодлогыг тодорхойлох юм үүрэг функц бол хэдийгээр байхгүй. Гэхдээ том судалгааны байгууллага энэ төв банкны хувьд бол энэ асуудлыг ингэж өргөж тавих хэрэгтэй юм байна. Төв банк эрх мэдлийн хууль эрх зүйн тогтолцооны хувьд энийг хийх болцоо байхгүй учраас энийг боловсруулдаг хариуцдаг засгийн газрын байгууллагууд энэ дээр анхаарал хандуулах хэрэгтэй юм байна гэдэг нь маш тодорхой болсон. За хоёр дахь нь юу болсон бэ гэхээр энэ чиглэл рүү хийгдэж байгаа судалгаа тооцоолол энэ бүх юм ер нь Монгол сүүлийн үед байхгүй байсан юм байна гэдэг нь тодорхой харагдсан. За энэ ч утгаараа тантай хамтарч бас нэлээд хэдэн судалгаануудыг хийсэн. За энэ дотор эхний судалгааны үр дүнгууд бол бизнесийн орчныг сайжруулах чиглэлээр юу хийх ёстой гэдэг нь нэгдүгээр тодорхой болсон. Одоо тодорхой болсон ч яг цаашаа илүү наривчилж шийдэх шаардлагатай ба ерөнхий байдлаар бол гарч ирж байгаа. За дараа нь энэний цаана бол маш олон асуудлууд нөлөөлж байгаа. Тэрний одоо тэр асуудлыг хөндөж энэ нээлттэй ярилцж байгаа хэлбэр нь энэ цайны цагийн өмнөх одоо хэлэлцүүлэгтэй ямар байгууллагууд энэ панелд сууж байгаа гэдгээс бас харагдсан байна. Хоёр дахь энэ хэлэлцүүлгийн дараа 3 панел хэлэлцүүлэг байгаа. Энэ дээр оролцож байгаа байгууллагууд түүний хүлээлтүүд нь юу дээр одоо ингэж анхаарах ямар сэдвийг хөндөж ёстой вэ гэдэг нь бол бас тодорхой харагдах юм аа. Тэгэхээр санхүүжилтийн тогтолцоо санхүү гэдэг бол нэг хэрэглэн дээр тухайн бизнесийг нь өөрөөр өсгөх чадвартай болгох бас нэг асуудал юм байна. Энийг нь хийхин тулд бизнесийн таатай орчныг нь бий болгох ёстой байна. Үнд суртал шатаамжлага энэ бүх юмнуудыг багасгахгүйгээр энийг нь хариуцж байгаа төрийн засгийн газрын байгууллагууд, яамдууд, агентлагууд өөрөө энийг хийхгүй бол энэ хоосон үг болоод хоосон зорилт болоод өнгөрөх юм байна. Хичнээн санхүүгийн зах зээл энэ хүн анхаарал энэ үр дүнд хүрэхгүй байна гэдэг нь бол тодорхой харагдаж байгаа. За энэ ч 24 оны энэ төсөл дээр бол бид нар уг нь бол яасан бэ гэхээр зэрэг бусад асуудлыг нь өнгөрсөн жилийн үндсэн чиглэл тусгацсан учраас энийг одоо зөвхөн санхүүгийн зах зээлүүд төв банкны хувьд одоо анхаарай бусад нөөр байгууллагатай үлдгэе гэдэг бол асуудал хандсан. За гэхдээ одоо хэлэлцүүлгийн явцад бол ямар ч байсан өмнөчлийнхэн тэр уг салбарыг хөгжүүлэх тэр шат ахиулах асуудлыг дахиад энэ дээр дурдчихъя гэдэг ийм консенсус төрсөн учраас энийг бол дахиад оруулсан. Уг нь бол бидний зорилго бол энийг дахиж хөндөхгүй гэсэн ийм агуулгатай бол явж ирсэн. За энэ санхүүжилтийг ярихаас өмнө уулуурхай бус экспорт гэдэг дээр энэ өнөө хэмээх хэлэлцүүлэг бол үндсэндээ зөвхөн барааны тухай ярьж байгаа шиг боллоо. Барааны экспорт. Нөгөө талд нь Монгол улсын төлбөрийн хэмжээний статистикийг дотор нь харах юм бол үйлчлэгээний экспортын маш том орон зай байна. Нөгөө талд нь үйлчлэгээний импортыг орлуулах маш том орон зай байна. За энэ дотор юу ярих вэ? Хамгийн ихний том юм бол аж үйлчлэгийн салбар. Аж үйлчлэгийн салбарын орж ирж байгаа урсгал, гарч байгаа урсгалаас орж байгаа нь хоёр юм байна. Мэдээж хүмүүсийн гадагшаа битгий аял, гадагшаа битгий одоо яв гэж хэлэх нь утгагүй асуудал. Тэгэхээр байгаль орчны яам, аж үйлчлэгийн газар, агентлагууд бүгд яаж н аж үйлчлэгийн салбарыг гадны үйлчлэлийг татдаг болох уу, ямар бүтээгдэхүүн үйлчлэлийг нэвтрүүлдэг болох уу гэдгийг бодлогынхоо түвшинд анхаарах хэрэгтэй. Тэгжээж энэ өөрөө энэ дээр бид маш том орон зай. Хоёр дахь салбар тээвэр. Экспортын тээвэр дээр байгаа тэр гадны компаниудын оролцоог яаж одоо илүү дотоодын компаниудын оролцоотой болгох вэ? За дээрээс нь төмөр зам дээр замын асуудлыг яаж Монгол улсад валютыг үлдээдэг болгох вэ гэсэн ийм асуудлууд энэ тээврийн салбар дээр бас том хэмжээний алдагдaltaй тээврийн салбар.
Хэдийгээр бид нүүрсэн дээрээс 2-3 тэрбум долларын орлого олдог боловч буцаад нүүрсний экспортыг хийж байгаа байдлаасаа болоод буцаад бид маш их хэмжээний валютыг буцаад алддаг. Тэр нь одоо юу юмас их хэрэггүй зэрэг бид бодох ёстой юм. Маш их хэмжээний зөв одоо тэр нүүрсийг тээвэрлэдэг тракуудыг бид жилд оруулж ирдэг. 13-аас 15 мянган тээврийн хэрэгсэлтэнд ашиглаж байгаа. Энэ 2-3 жилийн настай дахиад шинжилдэг парк шинжилгээ явуулдаг. Сэлбэр хэрэгсэл хойноосоо дуудна, эрэлтийг үүсгэнэ. За нөгөө талд нь маш их хэмжээний түвшний эрэлттэй. За зарим тохиолдолд нүүрс бодлоо авч байгаа талаас дөрвөн журам зохицуултуудыг өөрчилнө. Энэ болгон тэр тавьж байгаа стандартаар дамжаад дараагийн тэр техник томлох хөрөмжийн шинэ эрэлтийг болох бий болгож. Ингээд болохоор бид одоо экспортын орлогыг дэлхийн утгаар нь Монголд илүү их үлдээхийн тулд энэ дээр бодлогын төвшөнд анхаарах ёстой. За бодлогосоо ивэдийн сан 230 сая долларыг бид нар гадаад аваачиж бол өөрсдөө эмчлүүлж байгаа. Энийг олгож болно. Гаднаас энэ дээр бид нар бас юм экспорт хийж бас болбоос мэддэг. Япон, Солонгос, Европ, Америкээс илүүтэйгээр арай хямд бүртгэгдээгүй чанартай эрүүл мэндийн үйлчлэгээр нэвтрүүлэхэд бид нар зах зээлийн орон зайд байгаа юм шиг санагдав. Энийг их амархан сайн тоног төхөөрөмж бид нар оруулж ирнэ, сайн хэмжээ мэргэжилтэн оруулж ирнэ, өөрсдийнхөө хүний нөөцийг бэлдэнэ. Ингээд бол бид нар нэгдүгээр валют хин, хоёрдугаар гаднаас үйлчлүүлж чадах юм болцоотой гэдэг нь харагдаж байна. Боловсрол дээр бид нар 300-аас 400 сая доллар гадагшаад ирж байгаа. Яагаад бид энэ дээр энэ хүмүүсийг дотроо суугаж болохгүй гэж. Яагаад бүс нутгаас бид нар шинэ оюутнууд авчирч энэ суугаж болохгүй гэж. Яагаад Австралийн тэр эдийн засгийг хөгжүүлж байгаа загварыг бид хийж болохгүй гэж. Тэгэхээр ийм одоо сандруудыг тэр уус ухаан бус экспорт гэдэг нь бараанаасаа илүүтэйгээр гадна цаана экспортын дээр анхаарах энэ тодорхой хэдэн сандрууд боловсролын яам, зам дэврийн яам, эрүүл мэндийн яам, аял жуулчлалын яам. За тэр бодлогыг одоо нэг одоо зангидж байгаа шинээр байгуулагдсан эдийн засгийн хөгжлийн яам бүх төлөвлөлтийг хийх ёстой. Энийг бол салбар салбарын яам руу бол зангидж энэ бодлогуудыг авч явах ёстой. Ингээд энэ эдийн засаг өөрөө бидний яриад байгаа энэ чөлөөний прогресс, энэ галаан өвчнөөс, баялагын хараалаас гадаад үнийн дампнаас салах юм болцоо нэг юм аа гэж бодож байна. За санхүүгийн зах зээлийн хувьд санхүүжилтийн ямар бүтээгдэхүүн байна вэ гэхээр санхүүгийн зах зээл гэхээр нэг юм бол одоо энэ сүүлийн хэдэн жилийн туршлагаас харахад бүх хүн юу одоо бизнесүүд юу хийж байгаа вэ гэхээр хөнгөлөлтөө зээл үнийг тас ийм зүйл яриад ирэхээр урдчиж байна. Түүнээс илүү яригдах чухал ёстой юм юу вэ гэхээр хүний нөөцийн асуудал, тээвэр логистикийн асуудал, бүтээгдэхүүн хөгжүүлэлтийн асуудал, гадаад маркетинг, брендинг, гадаад зах зээл рүү нэвтрэх, хил гайлаар нэвтрүүлэх, хөнгөлөлт чөлөөлтүүдийг одоо хүн сурталчилгааг чөлөөлөх, хян шалгалтын давхардлуудыг арилгах гэх мэтлэн ийм асуудлуудыг бид нар хэлж шийдэхгүй бол энэ өсөх чадвар үүсэхгүй. Нэг жишээ бид нар танхимын одоо нөгөө кластер байгууллагуудтай уулзж Америкийн зах зээл рүү нэвтрэхийн тулд бид нар 4 баримт бичиг бүрдүүлж байгаа. Нэвтрэхийн Монголоос гарахын тулд 2 ийм бизнес цаашаа ямар ч өсөх чадвар байхгүй. Нэгдүгээр, хоёрдугаарт нь анхнаас нь энэ асуудлуудыг шийдэхгүй хөнгөлөлтийн тухай яриад ирэхээр энэ асуудал угаасаа явахгүй. Тэгээд энэ асуудлыг ярихдаа нөгөө одоо юу гэдэг өсвийн цантаас Монгол банкнаас хөнгөлөлтөө бүлээ зээл ингээд тэгэхээр мэдээж Монгол банкны ч үндсэн үйл биш учраас энэ дээр бас асуудал. Гэхдээ бид энэ дээр бас тодорхой шийдвэрүүдийг болов энэ нэвтрүүлсэн тэрийг ярина. За хоёр хүн санхүүгийн тогтолцоон дээр юу ярьж байгаа гэхээр зэрэг хөнгөлөлтөө бүрээс гадна барьцаа, батлан даалт, даатгал, өөрчлөж болно дараах санхүүжилтүүд ийм бүх зүйлүүдийг нэг цогцоор нь авч явах. За дээрээс нь төлбөр тооцоо. Жижиг бизнесүүдийн хувьд гаднаас оруулж ирэх. Гаднаас нийлүүлсэн барааныхаа төлбөрийг жижиг бизнесүүд авахдаа ямар арга замаар авч чадах вэ гэдэг бол яригдахаар ийм зүйлүүд жижиг сэдв одоо жижиг юм шиг хэрнээ их чухал ач холбогдолтой юмнууд бол энэ цаана өргөө оруулахтай. За яг одоо санхүүжилтийн хувьд бол уламжлалт бодлооны санхүүжилтийн бүтээгдэхүүн гэхээр зэрэг апостил, баримтын касс, баримтын баталгаа гэдэг энэ ногооноор томилогдсон нь бол одоо Монголын банкуд дээр байгаа юм бэлэн санхүүгийн бүтээгдэхүүн. Нөгөө талд нь уламжлалт биш одоо сүүлийн үед их яригдж байгаа нийгэмлэгийн сүлжээнд тулгуурсан юм санхүүгийн бүтээгдэхүүн гэдэг зэрэг value chain finance гэж одоо сүүлийн ярьж байгаа. Одоо энэ жишээлбэл ингээд 10 ч ихсаадсан багтны дотроос нэгийг Монгол
Нэг нь байхдаа бас бүрэн байхдаа. Тэгэхээр зэрэг энийг бодлого журмын хувьд зохицуулагч байгуулах. Монгол санхүүгийн зохицуулахаараа энийг зохицуулалтынхаа хувьд эхлээ шийдэх ёстой. Энэ бүтээгдэхүүнийг хөгжүүлэхийн тулд арилжааны банкуд гадагшаа хийж байгаа төлбөр тооцоо хийж байгаа байгууллагууд, банкны бус зээлийн үйлчлэлтэй хийж байгаа бизнесийн санхүүгийн байгууллагууд энийг бол нэвтрүүлэх юм орон зай болов байгаа. Тэрийг буцаагаад яаж зах зээлийн бүтээгдэхүүн болгох вэ? Бизнес эрхлэгч нарт яаж дэмжлэгтэй болох вэ гэдгийг зохицуулагчийн хувьд мотивацчлах, инсентив энэ зохицуултыг хороо санхүүгийн зохицуулахаараа Монгол банк гэдэг байгууллагууд засгийн газар энийг бол хийж өгөх ёстой. Ингэж хийжээж бизнесүүдээр дутагдаад байгаа санхүүжилтийн их үүсвэр зөвхөн төрөөс хамааралтай биш болж байна. Энэ санаа юу гэж байна гэхээр үеийн санхүүгийн салбар дээр байгаа санхүүгийн нөөц хөнгүүдийг яаж дайчилж энэ цэвэрлэлтэнд улс орны хөгжлийн зорилготой нийцтэй энэ салбар руу дуудаж оруулж ирэх үү гэдэг нь боломж өгсөн. Тэрийг оруулж ирэхгүйгээр банкн дээр байгаа банк ус дээр байгаа зээлийн их усруудыг яг энэ хэрэгтэй хөгжилт хэрэгтэй байгаа гэсэн оруулж ирэхгүйгээр энэ санхүүжилтийн их усрыг төсөөс унаас бусад одоо хаанаас үгүй гадны санхүүгийн байгууллагын их усрыг бүрэн шийдэх болцсон болох байх. Тэгэхээр зэрэг энэ бол их чухал зүйл байна. За Монгол банкны хувьд бид нэр яасан бэ гэхээр зэрэг анх удаага энэ одоо юу гэдгийг энэ салбарт зориулсан одоо экспортын бараа бүтээгдэхүүний санхүүжилтийн бүтээгдэхүүний нэвтрүүлэгч оролцсон. За энэ хуучин Монгол банкн дээр байсан одоо төв банкуд дээр байдаг санхүүжилтийн хэрэгсэл нэг бос санхүүжилт гэж. Өнөөдөр тодорхой активыг санхүүжилт өгч болтож авчаад цаг хугацааны дараа буцаагаад ингээд солилцдог юм гэсэн дахин худалдаа авах гэж орчуулах юм бол буцааж худалдах нөхцөлтэй. За энэ нэг бос санхүүжилтийн нөхцөлийг нь өөрчилсөн 14 он байсныг буцааг нь өөрчилсөн. За дараагийн нь болохоор зэрэг цаашаа хин авах гэдгийг нь бол зааж өгсөн. За ковидын үед бол энийг ажлын байр хадгалах гэдэг байдлаар илүү их ашиглаж ирсэн бол сүүлдээ эндээс эргэж гарахдаа энийг илүү тийм уул угаан бус чиглэлийн бизнес гэдэг хүмүүс рүү чиглүүлээ гэдэг ийм байдлаар бол нөхцөлийг нь өөрчилсөн. За дараагийн нэг нь болохоор зэрэг хугацаа нь бол 2 жил орчимтой байх юм байна. За бид нар бол 3 жилээр бодсон. За банкудтайгаа ярьж байгаа 2 жилээс эхлэе гэдэг юм шийдэлтэй хүрсэн. Хоёр онцлог нь болохоор зэрэг энэ хамтын санхүүжилт байна. Бүх банкнаас гарч байгаа санхүүжилтэн дээр нэмээд арилжааны банкуудын оруулж ирж байгаа хувь нь 70%-аас багагүй байна. 30 хүртэл хөрөнгө нь энэ төв банкны мөнгө явж байгаа. Тэгжээж энэ чинь байгаа юу гэж чинь үгүй зэрэг хувийн санхүүгийн их усрыг яаж нааш нь татаж ингэж хөшөөрөж оруулж ирэх үү гэдэг юм цаанаа агуулгатай бас байдаг. За энэ бүх байдлаар бол энэ санхүүжилтийн цонхыг бол ингээд нээсэн. За яг өнөөдөр нөгөө бодлогын хүү 12 хүрсэн учраас энэ төв банкны санхүүжилтийн хүү ингээд нэмэгдсэн учраас өнөөдөр магадгүй хэрэггүй одоо ийм ашигтай биш одоо санхүүжилтийн хөвлөр мэд одоо харагдчихж магадгүй. Гэхдээ энэ бол цаашдаа бас өндөрлөлтөд хэрэгжих бол болцоо байгаа. За энэ дотроос нь энэ санхүүжилтийн орчин байдлыг харах юм. За ерөнхий схем бол Монгол банкнаас 30 хүртэлхүүний санхүүжилт очно. Арилжааны банкуд 70-аас багагүй үеийг дээр нь нэмэн хамтын санхүүжилт зээлэгчдэр очно. За зээл очоод тэр зээлийн бүтээгдэхүүн өөрөө унцаас чигдаад тэр унцаас нь арилжааны Монгол банкн дээр ирээд тухайн санхүүжилтийн барьцаа болж бүртгэлэн хугацаа дуслаа тэр унцаас уцаагаад арилжааны банк руу шилжлээ мөнгө нь буцаж орж ирлээ. Энэ хооронд зээлдэгч өөрөө зээлэлүүлэн тэр зээлийн хийж байгаа хөлбөр нь тухайн унцаасаас орж ирж байгаа орлого байдлаар ингэж бүртгэгдэнэ. За өнгөрсөн хугацаанд олгосон энэ санхүүжилтүүдийн одоо нэг их найд гарын төгрөгөөс 180 тэрбум төгрөг бол энэ уул уурхайн бус экспорт гэдэг зүйл бол ангилагдахаараа. За энэ нэрийг бас санхүүжилтийн энэ мэдээж бас энэ чинь цаана хөдөө аж ахуйг дэмжих нөгөө зээл бол байгаа. За тэндээс бол нэлээд их хэмжээнд явсан зээлгч болсон тэр нь бол энэ ороогүй. За салбарын ангиллаар авч үзэх юм бол бодлоо 46%, үйлдвэрлэл 17%, за үйлчлэгийн салбар дээр 9%, за бизнесийн мэргэжээр авах юм бол 47% жижиг дунд бизнестэй, за үлдсэн 53% нь бол харьцангуй жоохон томоохон ийм бизнесүүд дээр бол санхүүжилт ногдсон байна гэж. За нэг зохицуулагчийн хувьд бид юу шийдэх вэ гэхээр нэгдүгээр түрүүний яриад байгаа тэр зарим зохицуултуудаас бид нэг одоо аккредитив зохицуултыг бас өөрчлөх хэрэгтэй. Яагаад импорт экспорт хоёр ялгаатай боломжтой байж болохгүй гэж зохицуулагчийн хувьд. Энийг хийхэд бол Монгол банкны ерөнхийлөгч санхүүгийн сангийн сайдын хамтран баталгааны нэгтлэн бод бүртгэлийн журам. За энэ дээр худалдааны санхүүжилтийн бүтээгдэхүүн гэдэг ойлголтыг хамгийн түрүүнд
тодорхойлолтыг оруулах хэрэгтэй, шин чанарыг оруулах хэрэгтэй. Тэгээд энэ яаж бүртгэх вэ гэдгийг тодорхой болж иж энэ Монгол банкнаас арилжааны банкуд дээр энэ бүтээгдэхүүн дээр тавигдах шаардлага өөрчлөгдөн. Энэ шаардлага өөрчлөгдөж арилжааны банкуудын цаашаа энэ салбар руу зээл олгох инсентив бий болно гэж бодож байгаа. За экспортын хөрөнгө санхүүжилт зээлийн дэмжих зорилгоор гүйцэтгэлийн баталгааг даатгалын үйлчлэгээр нэмэгдүүлэх. За энэ одоо энэ панелээр бол бас яригдсан тодорхой бол банк зарим даатгалын байгууллагын хооронд бол яригдж байгаа. Энэ санхүү бүтээгдэхүүн тодорхой болгоход Монгол банкн дээр зохицуулагчийн хувьд бол тодорхой саналууд гарч ирээд энийг нь бол бид нар дэмжих болцоотойгоо хэд хэдэн зүйл бол барьцаа өрөөс болоод хэдэн зүйлүүд бол яригдж байгаа. За энэний цаана агуулга нь бол зээлжих зэрэг харьцангуй өндөртөө баталгаач даатгагчдаа эрсдлээ болох эцэг хийсэн тохиолдолд арилжааны банкнаас Монгол банкн дээр тухайн зээлийг шалгахдаа тавьж байгаа шалгуур үзүүлэлтүүдийг тодорхой хэмжээнд хөнгөлөх ийм болцоо үүснэ гэж хэлж байна. За дараагийн том бодлооны санхүүжилтэн дээр ярьж байгаа зүйл бол факторингийн ийм зөвшөөрөл харилцааны асуудал байна. Хэдийн төсвөр ажиллагаа гэдэг сурталчилгааны эдгээр бол нэгийг бол дуртай бол гадны санхүүгийн байгууллагуудаас арилжааны банкуд гадаад бодлогоор дэмжих зорилгоор их усыг зээл олох зорилгоор их усыг ажиллагаанд дэмжлэг болов үүднээс хөгжлийн банк гадны зээлгч санхүүгийн байгууллагууд батлан гаргахаар одоогийн байдлаар судалгааныхаа ажилд бол орцсон ажиллаж байгаа. За баярлалаа. Тэгээд би дараагийн асуултаа голланд банкны католик хэлтээс ирсэн асууя гэж бодлоо. Тэгээд голланд банкны хувьд одоо мэдээж Монголын хамгийн том компани байна. Тэгэхээр өөрийн харилцагчтай үзүүлж байгаа экспортын санхүүжилтийн ямар бүтээгдэхүүн байна вэ гэдэг талаар орчин хэлэх хүсье. За хоёрдугаарт нь уулын бус экспортын санхүүжилтийн ажиллагаа явуулах компаниуд ерөнхийдөө жижиг дунд ажлууд байдаг. Тэгэхээр экспортын санхүүжилтийн бүртийн хэмжээний нэмэгдүүлэх энэ төрлийн бүтээгдэхүүний одоо бүртийн хэмжээний Монгол улсад хөгжүүлэх тал дээр ямар боломж болцоо байгаа. За манай харилцагчдын хувьд тулгарч байгаа нийтлэг өндөр бэрхшээлүүд юу байгаа талаас бидний саналуулга уулзаач. Hello, thank you very much giving me for this opportunity. Commercial banks are in the position to support the export. We are happy to support, especially non-mining export. Currently, the bank's function to support the export, first it comes to is the letter of credit purchase. You negotiate with the importer outside of the country, importer issues the LC, and this LC can be purchased at the bank and you can encash. It's a very safe method, the most important safe method to complete the export transactions. However, currently the export LC usage is almost solely limited to the mining sector. Mining sector's large export, often the case based on the LC transactions. It is very rare that the non-mining sector's export, which is amount-wise also at this moment very small,
almost no cases that the LC is used. Most of the case, I understand that you receive the cash in advance. It's a nice case, but it's a very basic starting point with a small amount of export. Once the bigger order comes in and the larger scale of export to start, LC is really needed to protect yourself. And so the knowledge sharing of those export LC usage is also the commercial banks' kind of responsibility. The banks are making the study session, and please also ask your staff to consult the bank's RM officers. They should be able to answer how to safely settle the export. Actually, there's not so much magic, but in my opinion, for example, like these days, the EC site, e-commerce site, some exporter may put the e-commerce site can be used by the world and may export may happen, but depending on the products, the transportation and customs, those are the problem, and several products, especially the agricultural product, it's currently very difficult to export. I know all of you are on a day-to-day basis very much studied and also concerned, and I think the overall efforts, including the government support, are very much important. Agricultural sector, especially the certain level of international certification is needed, otherwise export is impossible. Definitely the Mongolia, in addition to mining, the agriculture and the tourism, also the IT technology, service sectors, those are referred to as potential export side possibility. But what is important is now in Mongolia we have now the capability to introduce the international standard level of products. We can develop. We need to make first import the international standard of level of facility to produce something at the international level, and we need to carefully get necessary certificate and talk to the export opportunities, develop the pipelines. There is a possibility of receiving some subsidy or those things, but it's not the essential part, it's a support. First of all, how we export more is really the key. The trading fair, because of the COVID in the last 2-3 years, we didn't have any trade fair. But it's often the case that SME and small exporter find the export opportunity. It's the same in Japan. Japan makes a trade fair, brings the Japanese sake, Japanese any interesting foods, ramen or whatever, people to the outside of the country, organize the trade fair, or invite the foreigner, and those day-to-day efforts, working together probably with the government or international institutions, or even the banks are also happy to support. Those opportunities are also beneficial to develop the export opportunities. Bank is happy to support, and it is our bank's responsibility. And please ask questions or give homeworks to the bank's officers how best you can settle the export. Экспортын дэмжигчид дундаа улам бус экспортын дэмжихэд болохын эрхэм зорилго байх учиртай бидний дэмжиглийг гол хэрэгслийг нь уулуулах хэрэгтэй байдаг. Экспортлогчтой банк холбогдож асуудлаа зохицуулалтын үзмээр маш экспортын хилцлийг боломжтой болгодог ийм маш найдвартай бөгөөд ийм туршигдсан арга хэрэгслийг бол бид хэрэглэдэг үлээ. Харамсалтай нь Монголд одоо энэ зөвхөн уулуурхай салбар хэрэглэгдэж байна. Уулуурхай бус салбарт бол үндсэндээ огт хэрэглэгдэхгүй байна. Яг одоо өнөөдөр уулуурхай бус
салбарын экспортлогчид бол харьцангуй бага хэмжээний экспорт явуулж байгаа учраас одоо урьдчилан төлбөрөөр гэх мэтчлэг болоод байна гэж харж иж магадгүй гэтэл экспорт томроод ирэхлээр өөрсдөө хамгаалах үүднээс агрessивыг бол заашгүй хэрэгж эхлэх ёстой юм аа. Мэдээж банкны зүгээс бас үлэх үүргүүд ижиг үүсгэх үүрэг байгаа. Тийм болохоор одоо бидний ажлыг хэлбэлхийн тулд та бүхэн бас идэвхтэй бидэнтэй холбогдож ажиллах шаардлагатай болов гэж бодож байна. Илбэг бүтэх зүйл гэж байхгүй шүү дээ. За тэгээ бас одоо e-commerce буюу захин бодлооны чиглэлээр бас нэлээд боломжууд нэгж байгаа, экспорт явуулж байгаа. Тэгэхдээ нөгөө талаас энэ бол нэлээд хязгаарлагдмал боломжууд юм аа. За одоо тэр логистикийн асуудлуудаас хамаарат ялангуяа хөдөө аж ахуйн баримт бүтээгдэхүүний хувьд бол захин бодлоо нэлээдгүй юм хязгаарлагдмал боломж болов гэж би бас харж байна. Тэгээ маш олон хүн бол засны газраас үзүүлэх дэмжлэг болж хүчлээ ярьж байна. Одоо хөдөө аж ахуйн салбар, хөдөө аж ахуйн гарал үүсэлтэй бараа бүтээгдэхүүний хувьд бол олон улсын одоо гэрчлэгээ, баталгаажлалын энэ бүх асуудлууд мэдээж чухал үүрэгтэй. Тэгэхээр Монгол улс одоо уулын салбарын хажуугаар хөдөө аж ахуй, аялал жуулчлал, мэдээлэл харилцаа технологийн одоо өндөр потенциалтай, экспортын потенциалтай энэ салбаруудын хувьд бол Монгол одоо зөвхөн засгийн газраас одоо ихэх бус бас тэр одоо зөвхөн нөгөө татаас хөнгөлтөө санхүүжилт одоо дан ганцгүй найдаж гэдэг үг бол төлөв үнэн бол гэж бас бодож байна. Ер нь бол бас экспортыг хөгжүүлэх боломж болцсон бол нэлээд нээлттэй байдаг болов уу гэж би бас боддог. Олон улсын стандартад нийцсэн төдий түвшний бараа бүтээгдэхүүнийг бий болгох боломж нь бас нэлээд өргөнөөр байгаа болов уу? Тэрийг үйлдвэрлэхэд шаардлагатай тэр бие байгууламжуудыг байгуулах, босгочих боломжууд нь байгаа. Шаардлагатай зөвшөөрлүүдийг ч бас авчих боломж нь байгаа. Тэгэхээр энэ дээр бол төслийг хөгжүүлээд явуулах нь энэ дээр тууштай маш зүтгэж ажиллах бас их зүйл болов уу гэж боддог юм аа. Экспортоо хэрхэн нэмэх вэ гэдэг дээр цуцлахгүй ажиллах асуудал болов. Японочдыг харахад бол одоо энэ одоо боломжийг алдна гэж байхгүй. Одоо сүүлийн 2-3 жил бол үзэсгэлэн жишээ зохиолдог. Гэтэл ер нь бол үзэсгэлэн автор их сайн ашигладаг. Тэр сахигаас ахуулаад хамаг бараа бүтээгдэхүүнээр танилцуулаад гаднаас хүмүүс авчирдаг гэх мэтчлээ. Тэгэхээр ер нь боломжийг л алдахгүй маш сайн араас нь хөц. Одоо ер нь тууштай байх нь ч болов гэсэн би зүйлийг хувийн зүгээс хэлсэн юм аа. Тэгээд банкны бас хувьд бол боломжууд байна, дэмжих боломжууд байна гэж үзэж байгаа. Тэгэхээр одоо бидэнтэй нэлээд харьцаж сайн ажил, асуулт асуу, бидний одоо нэрийн даалгавар бидэнд өгчээл гэж байна. За баярлалаа. Би дараагийн асуултад Дэлхийн банкныхаа төлөвлөлтөөс асууя гэж бодлоо. Тэгэхээр Бенжамин Дэлхийн банкны хувьд бол экспортыг дэмжих чиглэлээр Монгол улсад нэлээд олон төсөл хөтөлбөрийг хэрэгжүүлж байгаа. За одоо хийж байгаа нэг төсөл нь одоо экспортыг бас экспортыг хөгжүүлэх төсөл юм да. Энэ хүрээнд ялангуяа уулын улсын экспортлогч компаниудын хувьд тодорхой тусламж нэмэлт өгөх байдлаар одоо энэ шинэ зах зээл гарах боломжийг бүрдүүлэх чиглэлээр энэ төсөл хэрэгжиж байгаа. Тэгэхээр энэ төслийн талаар нэгдүгээр товчхон танилцуулах буюу за хоёрдугаар нь Дэлхийн банкнаас одоо уулын улсын экспортыг дэмжих чиглэлээр цаашид хэмжүүлэх гэж байгаа хэмжээний талаар бас товчхон танилцуулах хүсье. За гуравдугаар нь энэ хэлбэлээр Монгол улсад бодолтой байгаа зүйл нь одоо нийгмийн сүлжээний санхүүжилт буюу supply chain finance, value chain finance нөөцөд нэгтгэл байгаа. Түрүүн баярлалаа хэлбэлээр бол гарч байсан. Одоо дэвшүүлэх болсон санхүүжилтийн хэрэгслүүдээс Монгол улсад зөвхөн нэг хэрэгсэл одоо нэг биш гэдэг байгаа талаар хэлсэн байна. Тэгэхээр энэ маш хөгжүүлэх чиглэл одоо нийгмийн орчуулгын ямар хэмжээ авах шаардлагатай вэ? Ялангуяа зөвхөн байгууллагын зүгээс анхаарах асуудлууд байгаа болох гэдэг саналууд тавьсан. Thank you so much for the invitation. Also, thank you to the organizers for putting up such an interesting event. Maybe let me start from what was said in the morning by the Prime Minister. I think if my interpretation was correct, it said, "Don't whine, don't complain." There's not much you can do with that. I think he encouraged everybody to think about more solutions
I think he also said that we need to look to COVID and everything else as an opportunity to stop doing certain things and maybe to start doing other things. And I think he also challenged everybody, in my view. I think he talked about doubling non-mining exports. So if we are somewhere around 500, 700 million, so what does it take to do $1 billion or $2 billion worth of non-mining exports? So I think that sort of sets the stage, including with the work that the bank is doing on export promotion. But my only whining on this, I won't call it our project. You know, the World Bank has got a number of projects in Mongolia, none of which we implement. They are all implemented by the Mongolian government. So we see these things as projects for the Mongolian government. Our role really is as partners. We support implementation for that. So when it comes to the export development project, the implementing partner with the World Bank is Mofali. And so we've been working with Mofali, but of course over the time that this project has been around, it has had other ministries that have supported this implementation. It's a 2016 project. It's really aimed at supporting Mongolian SMEs in the non-mining sectors, improve their capabilities, and have access to international markets. I think what we see as the EDP, the Export Development Project, doing really is laying foundations, essential foundations that are needed for strengthening SME competitiveness in the international market, and as well as contributing to export diversification. Why are these things important? I think there was an earlier speaker who said export is really global competitiveness. So you're being exposed to markets out there that are very competitive. It doesn't matter if competition at home is not as tough. You have to be really prepared to play that game internationally where it's competitive. So having that capability is important. Having products that are competitive, that are good quality, is really important. So some of the things that the EDP is doing in this regard to help Mongolia become much more competitive is really helping with the coordination of trade and export policy. So you will see most of the staff on the government side that are involved on the project are moving from one ministry to the other, from one agency to the other, because that's what coordinating, helping to coordinate, helping to achieve coherence in policy involved. You really have to move from one office to the other, encouraging people to talk to one another to do that. The other thing that the project does is also strengthening competitiveness of the businesses that are then supported. So what the project does is that it's got a program where it works with businesses that are export-oriented, making investments, providing technical support to those businesses to make sure that they can place their products in the international market and increase their sales. The other thing that the project does is help modernize certification services. As those of you that are involved in the business know that getting into international market, there's a lot of requirements that are involved, certificates that are needed. So the project works with Mongolian certification bodies, NASEM, NISA, to really help capacitate them. And in this regard is also working with UNIDO as a technical implementing agency within the UN framework to deliver this support. I think in a nutshell, what I'm trying to say is that export promotion is really a multifaceted endeavor. It's not a task that you can leave with one agency or one ministry. It really needs to be coordinated, or taking the whole of government approach, including a role for the private sector. So I'll stop there. On the other question, sort of you asked on supply chain and financing gaps. Again, not wanting to whine, as the Prime Minister said, I think there's a lot more to do with
environment, doing business environment in Mongolia. It's very tempting to forget that exporters actually do business in Mongolia. The only thing they are doing is exporting their product to another market. So for 80–90% of the time, the business environment in Mongolia matters the most. The only time everything else changes is when they are crossing the border. So it's important to look at the business environment, not just at the point of crossing the border, meaning customs or trade facilitation and things of that nature, but including what else is happening internally within the domestic economy. Even those aspects need to be competitive at a global level. So if it's difficult to enforce contracts in Mongolia, it doesn't matter that you're exporting, because you have to do business with a lot of other Mongolian businesses before you get to export your product. So there's a system that works for enforcing contracts, the system that is there for managing relationships between businesses, the systems for procedures and processes for getting permits, for all these kind of things, government inspections. All of these things really matter, they matter for domestic economy, but they also matter more for even the export. And this then gets to the issue in terms of financing, in the sense that businesses, yes, they do need financing, but sometimes, particularly with the businesses that we've interacted with, even through the ADP, is that there is need for more support beyond just financing. They know how, in terms of how to interact in international markets, and I think the previous speakers did mention this, in the private sector perspective in terms of some of those particular challenges. I've personally met some of the businesses that have been beneficiaries under the Export Development Project. They are brilliant at doing the products that they do. They do that really well. But then there's an extra challenge that they are facing in terms of how do I formulate this contract so that I can work in country A, and then if I want to export to country B, then the whole thing, everything I did in country B is no longer relevant, then you have to change all of that. So that capability to be able to do that becomes also a bit of a constraint for businesses. Financing within the banking system, of course, I think that's important. So doing those reforms that allows no capital to come into the market is really where the priority ought to be. It's very clear that most of the FDI and capital in Mongolia is concentrated in mining. The issue is, why is it not flowing to the other sectors? What was done in the mining sector that allowed that capital to flow there? What are the lessons to get capital into the other sectors as well? So I think that's where capital lesson ought to be. Presently, even if you look at the portfolio of banks lending to SMEs, nearly half of that money is in construction and wholesale and retail. So even for the capital, which is already here in Mongolia, it's not in agriculture, it's not in manufacturing. Why is that? So those are the questions then we need to ask, and then have a priority list in terms of how to do the reforms to allow capital to flow in there. I think the issue of formulating financial instruments and products is relatively an easier task than really coordinating this reform agenda to allow more capital to be mobilized and deployed appropriately. And I think, as the Prime Minister said, if we have to learn anything from COVID, is that maybe the role for the states, particularly injecting capital, really should come in at the tail end, at the end where now we think if we do need government financial support, in a very measured way, how and where should it be deployed in a way that is most effective. Ерөнхийдөө хэлжсэнийг бодох хэлмээр санагдаж байна. Гомдлоод юу шийдэгдэхгүй, одоо шийдлийн араас л болоод гарахгүй гэж
Тэгээ ковид бас бидний зарим нэг боломж өгсөн болов уу гэдэг дээр бас их зөв хэлээ гэж бодсон. Зарим одоо зогсох ёстойнуудаа зогсоох, эхлүүлэх ёстойнуудаа эхлүүлэх тэр боломжийг бидэнд олгосон байж магад юм аа. Тэгээд ер нь бол бүгдөө бас асуудлууд байна гэдгийг бас харж байгаа, ярьж байгаа. Тэгэхдээ бас амбицууд байна гэдгийг харж байна. Одоо хоёр дахин нэмэгдүүлэх өнөөдөр 6 сая байгаа хоёр тэрбум болох тухай ярьж байна. Энэ бол маш том амбицууд явж байгаа гэсэн үг шүү дээ. Та бүгдийг сорж байна гэсэн үг юм. Тэгэхээр энэ усны тэр одоо ерөнхийдөө тэр фоныг их зөв тавьж байгаа гэж харж байна. Дэлхийн банкны төслийн хувьд бол бидний манай төсөл гэж ярьдаг боловч бол санхүүжилтийн хэрэгжүүлэх төсөл бид бол түнш дэмжигч тэгээд хүмүүстэй ч хүмүүстийн яам бол хэрэгжүүлж байгаа гэдэг юм 2016 оноос эхэлж байгаа төслөө яг экспортын потенциалтай жижиг дунд үйлдвэрлэгчийг бизнесүүдийг чадварыг нь бэлжүүлэх гадаад зах зээл гаргахад дэмжлэг үзүүлдэг төслөө. Гэхдээ бид энэ төслөө бол яг одоо суурийг нь тавьж байгаа төсөл гэж харах дуртай. Өрсөлдөх чадварыг дээшлүүлэх эдийн засгийг солиулах тэр суурийг нь тавилцж байгаа болов гэж боддог юм аа. Тэгээд дэлхийд өрсөлдөн гэдэг бол амаргүй. Дотооддоо өрсөлдөх, гадны орчинд өрсөлдөх гэдэг бол маш өөр асуудал. Түрүүн бас хүмүүс хэлж шүү дээ. Тэгээд тийм ч учраас бүтээгдэхүүн үйлчилгээний чанарчаасаа шаардлагатай мөн өрсөлдөх чадвартай байх ёстой. Тийм болохоор бас тэр дэмжих орчин үеийг чухал. Тийм ч учраас би засгийн газрын хүрээнд одоо яам агентлаг хамтдаа бүх газруудаа уялдаа зохицуулалт тал дээр нь маш их ажиллаж байдаг. Тэгээд бас экспортлогч талдаач бас их юм ажиллагаа өрсөлдөх чадварыг дээшлүүлэх үүднээс экспортын баримжаатай үйл ажиллагаагаа бол нэлээд бас эхлүүлсэн суурь сайтай тэгээд гадаад борлуулалтаа нэмэгдүүлэх боломж дээр нь бид хамтран дэмжиж ажилладаг гэсэн үг юм аа. Тэгээд энэний тулд олон зүйл хийх ёстой болон тэр зөвшөөрөл гэрчлэгээ одоо олон янзын бичиг баримтын тэр систем олонтын системийг илүү агуулчтай болгох экспортод бол бас нэлээд бол юм шаардлагатай учраас тийм болохоор стандартчил хэмжлэн агентлагтай жишээ нь нэлээд хамтарч ажилладаг бас олон улс талдаа техникийн энэ асуудал хариуцсан болгоо байгууллагатай ажил шаардлага үүсдэг. Тэгэхдээ экспортыг дэмжих гэдэг бол үнэхээр олон талд хүчин чармайлт юм аа. Зөвхөн ганц засгийн газрах биш, ховийн хөвшиг бүгд энд чармаахаар эрүүл дээрээ оролцох ёстой. Тэгээд сая бас хамгийн илүүтэй нийлүүлэлтийн сүлжээний санхүүжилтийн дээр дутуулж байгаа зүйлүүдийг бас ярьж байна. Маш их олон зүйл дутуу байгаа юм. Тэгээ энэ дээр бол бид анхаарч ажиллах ёстой. Цаашлаад тэр бизнесийн орчныг сайжруулахын төлөө энэ бүх зүйлүүд хийх ёстой болж байна. Яг тэгэхээр экспортлогч гэхлээр нэг тусдаа бизнес биш шүү дээ. Одоо бүх зүйлийнх нь 80% бол Монголдо хийж байгаа. Тэгээд нэг экспортын одоо гол ажиллагаа нь гэхлээр бас харьцангуй бага тэр хувь хэмжээний нийцлэх болов. Тийм болохоор тэр дотоод зах зээлийнхаа таатай байдлыг сайжруулах ёстой юм. Ингэжээж гадаад өрсөлдөх чадвартай болохын тулд дотооддоо сайн ажиллах тэр орчин нөхцөлийг сайн шаардлагатай болж байна. Тийм болохоор та экспортлогч чуулган гэдгээс үл хамааран энэ гэрээг дээдлэх явдал одоо зөвшөөрөл цусаа зөвшөөрлийн тогтолцоогоор хүчтэй болгох, хяншилтын тогтолцоогоор хүчтэй болгохоос гадна олон эсрэглийн нэмээд төстэй болов гэж бодож байна. Тэгээд бас түрүүний ерөнхий сайд бас их зүйл нэлээд гэж бодсон ковид бидний мэдээднээс бас ер нь бид нэр ингээд яг шоконд ороод ирэхлээр юу ч болохгүй гэдгийг олж харж байна шүү дээ гэж. Тэгэхээр засгийн газрын оролцоо тэр санхүүжилтийн оролцоо жишээ нь бол түрүүнд нь дахиад авах шүү дээ. Ер нь нэг жоохон дэмжих доороос нь төлхөөдөж өгөх тийм хэлбэрээр хэрэгжих нь зөв бодлого юм аа гэж хэлж байгаа даа гэсэн үг байна. За дэлхийн банкны төлөвлөлтөд ерөнхийдөө бол санал байна. Тэгэхээр манай улсын хувьд одоо бизнесийн орчноос ахуулаад бүтээлцэн тэр логистикийн олон бэрхшээлийг даваад энэ тухайн бас экспортлогч компанийн хувьд бол гадаад зах зээлд гардаг. Тэгэхээр гадаад зах зээлд гарч байгаа юм хэрэглэгийн хөнгөлөлт. За нэг зах зээлээс нөгөө зах зээлд орох тохиолдолд гэрээ хэлцээрээс ахуулаад бүгдээр нь бас дэмждэг одоо энэ нэгдсэн байгууллага манай улсын хувьд
тохиолдолтой байгаа. Гэхдээ ерөнхийдөө төлөө одоо FIFA-г дахин зэвэн байгуулахаар бол шийдвэр гарч байгааг боловсруулсан. FIFA байгуулсан дараа бас энэ олон бус экспортлогч компаниудын олон улсын зах зээл бараа бүтээгдэхүүний худалдан борлуулах чиглэлээр бас туслаад дэмжлэг үзүүлэх төрийн тэмдэг байгуулах бий болно гэх нь бас сайн зүйл юм аа. За би дараагийн асуултаа Монгол дэлгэцийн компанийн төлөөлөл тавих хүсэлтэй байна. Тэгэхээр манай улсын олон бус экспортлогч компаниудын тулгуурлын том бэрхшээл нь бол энэ санхүүжилтийн үр дүнж байдаг. Барьцаа хөнгөний үйлчлэгээс ахуулаад за одоо санхүүгийн хамгаалж боломжоос шалтгаалаад яг энэ экспортын санхүүжилтийн баг одоо экслүүдийг өөрөөс ашиглах боломж нь бол манай компаниудын хязгаарлагдмал байдаг. Тэгэхээр энэ чиглэлээр энэ олон улсын зах зээл дээр хэдхэн бус тус орнууд мэдэрсэн санхүүгийн экслүүд ямар экслүүд байдаг. Одоо жишээ нь экспортын даатгал, экспортын баталгаал гэдэг олон төрлийн даатгалууд одоо санхүүгийн экслүүд байгаа. Тэгэхээр манай улсын хувьд одоо хамгийн оновчтой ажиглах боломжтой нэвтрүүлэх боломжтой санхүүгийн одоо энэ төрлийн эксэл юу байна гэж энэ бодлого бодож байна. За танай компаниудаас энэ чиглэлээр ерөнхийдөө ямар одоо зөвлөгөө үйлчилгээ одоо экспортлогч компаниудын төлөвлөх боломжтой байдаг вэ? За баярлалаа. Энэ нарийн жинсгүй гэж Монгол банкнаас зөвлөж байгаа Монгол банкны болон энэ төлөвлөгчдөөс баярлалаа. Үнэхээр зургаас чухал сэдв хөндөж байгаа экспортлогч өөрийн төлөвлөгчдтэй хэлж байгаа энэ гарц боломжийг хайж байгаа юм чухал байна гэж би одоо хөөсөн үзчих. Анхаарал их жилийн эдийн засгийн төлөв байдлыг бол одоо хэлэлцүүлэг хийж байгаа хэрэг. Тэгэхээр одоо энэ хэмжээний зөвлөмж байгаа. Тэгэхээр одоо энэ хэрэгцээний маань ч юм. Манай компаниуд бол манай экспортлогч хүний экспортын агентлаг буюу засгийн ажлын баталгаалалтын сан гэж бас нэрлэдэг. Экспорт кредит эйженси гэж бас нэрлэдэг байгаа. Эдгээр ECD-ийн бүхэл одоо зөвхөн баталгаалалтын санаагаар хамтарч ажилладаг. Бүгд эдгээр одоо гэрээ компани болон үйлдвэрлэгчийн үйлдэл бас хаус компанитай бас хамтран ажилладаг. За энэ одоо экспортлогч бас өөрийнхөө экспортын дахиад үйлдвэрлэлийг дэмжих тодорхой ажлын байрыг биелүүлэх амын олон улсын зах зээлийн одоо үйлдвэрлэлийн чанар чансаагаар одоо өрсөлдөх үүднээс амын баримтын өрсөлдөх үүднээс экспортоор маш өрнө дэмжиж ирсэн. Ингээд бол стандарт бүтээгдэхүүн байдаг экспорт хийж байгаа үйлчлэгийг одоо координат хийдэг буюу хамгаалтын бүтээгдэхүүнийг. Тэгэхээр экспортлогч компаниуд маань экспортыг аваад экспортлсон тохиолдолд худалдаа авч талаас орлого үүсэж байгаа. Тэгэхээр тэр орлогыг нөгөө зэвсэг даатгах буюу эсвэл одоо үйлдвэрлэлийн тухайн орныхоо экспорт кредит эйженси буюу зэвсэг баталгаалтын сандаар одоо үйлдвэрлэлийг даатгахдаг. Ингээд нөгөө улснаа нөгөө улсаас орж ирж байгаа гэдэг шиг Монгол улсын хувьд үйлдвэрлэгч компани одоо сүүл компани гэдэг жишээ байдаг. Сүүл компани одоо үйлдвэрлэлийн шуурын өөрчлөлт хүнээс одоо шинэ хамт хөрөнгөний Монгол Германы гэр компани судалж одоо ингэж болдог. Герман улсын засгийн газрын зэрэг аваад хэрэгсийн даатгалыг орж шаардлага гардаг. За энэ нэг бид бас ойлгох хэрэгтэй. Зэргийн санхүүжилт маань дотроо өөрсдөө эрхлэгчийн санхүүжилт буюу хөрөнгө оруулалтын санхүүжилт гэдэг ороод ажилладаг. Эрхлэгчийн санхүүжилт маань 2 сар дотроо хөрөнгө оруулалтын санхүүжилт маань 2 төрөөс дээш одоо хөрөнгө оруулалт худалдаа авалтын томд хөрөнгөний санхүүжилт гэдэг. Мэдээж экспортын бид нар хах зорилготой хөрөнгө оруулалт хийх гэж байгаа бид нар чанар чансаа гэдэг нэг чухалчлал ярих хэрэгтэй. Тэгэхээр чанарын цаана стандарт гэдэг үзүүлэлтүүд юм ярьдаг. Тэгэхээр бид нар экспорт гаргаж байгаа заавал чанартай бүтээгдэхүүн гаргаж иж тэр маань одоо өрсөлдөх золоо үүсгэх тэр өрсөлдөх хэмжээнд очих. Одоо тэр өрсөлдөлийг одоо хангах шаардлага гардаг. Тэгэхээр энэ төлөвлөлт нөгөө томд хөрөнгө хийж байгаа эцэг бүтээгдэхүүн хийж байгаа томд хөрөнгө маань маш одоо үнэт төвшин чанартай байстай, үзүүлэлт сайтай байстай, өрсөлдөх хэмжээний бүтээгдэхүүн гаргах чанар чансаатай байх тийм бүтээгдэхүүн одоо машиныг манайх худалдаа авах шаардлага гардаг тийм. Тэгэхээр хийж хэлэх юм тийм хямдхан үтэй байдаг. Манай манай компаниуд санхүүжилт аваад байгаа санхүүжилт авсан одоо туршлагаас ингээ анхаарал татвар бид нар одоо хоёр удаа хийдэг гэдэг нэг зорилго байдаг. Мөнгө уусаж Италиас нь томд хөрөж, Италиас нь томд хөрөж, Оросоос нь томд хөрөж гэсэн хөлөө бүлэгчтэй гарсан байгаа мөнгөний өсөлтийн хэмжээний чанартай биш чанарын саналаа автагдаа гэдэг юм саналаа гэдэг нь тохиолдол гэдэг.
Тэгэхээр бид нар хөгжсөн одоо боловсрол улсаас нь тухайн улсаас нь томд хөрөнгө бүрэн аваач гэдэг зөвлөмжийг өгдөг. Нөгөөдөө зээл авах бол тухайн зээлийг авах зөвлөсөн экспортын даатгалын бүтээгдэхүүнүүд тухайн улстай байдаг. Манай улсын дээр яг хүн болгон санхүүжилт авах бол илүү бишэлтэй болсон. Учир нь OECD-ийн хажуугаар нэгээс 7 үнэлгээ өгдөг. 7 үнэлгээ категорид тэний Монгол улсын засгийн газрын зэвсэг зээл өөрөө дотоод категорид хамгийн чанартай улстай очсон. Тэгэхээр манай хүн хөгжлөсөн маань Европоос зээл авах маш түргэн илүү үзүүлдэг. Тийм үү? Тухайн компани өөрөө хөгжиж чаддаг сайхан байсан ч тухайн зээлийн үнэлгээ өөрөө ихтгэл үнэлгээний хангалтаар тухайн улсынхаа засгийн газрын зэвсэг зээлээс дэше тавьж чаддаг. Энэ түргэн дадлын хангалтын өчтөр үнэлгээ bijдэг. Заавал дадлын хангалтын өчтөр OECD-ийн категорид Монгол Европоос судалгаа авах хэдийн одоо дадлын хангалтын дадлын хангалтыг авах боломжтой байдаг. Тэгэхээр энэ боловсролтой боломжтой одоо Европоос ч юм уу одоо OECD-ийн экспортлогч хүмүүсээс судалгаа авах гэхэд бол шууд одоо Монголоос зээл авах гэхээс илүү тухайн зээлээ одоо үйлдвэрлэж байгаа газрынхаа боловсролтой боломжтой хүсдэг зээлийн экспортын бизнесийн хөлбөмбөг хамгаалах боломжтой байгаа. Бидний туршлаас үзэхэд манай ашиг хөгжүүлэлт нэлээд бэрхшээл гэдэг том зүйлийг байна. Нэгдүгээр манай ихэнх бүтээгдэхүүн маш их алдаа гаргадаг ашиг хөгжүүлэлт маань International Financial Reporting стандарт гэдэг Монголын ихэнх бүтээгдэхүүн стандартыг үзүүлдэг. 12-аас 14 стандарт. Тэгэхээр энэ стандартын дагуу манай тарих тооцоогоо бүртгэж чадаагараас болоод тэр тухайн экспортлогч хүний хүндэтгэл зээл мэдэж чадахгүй юм. Ингээд дандаа дотоодынхаа банкараа дамжих шаардлага гардаг. Тэгээд дотоодын банкараа дамжихаар одоо тийм олон банкны бүтээгдэхүүнүүдийг бүгдийг ашиглаж байна. Тэгээд одоо ECB-д авах ч юм уу экспортын зөвлөлийн хүн шинжтэй одоо ECB бүтээгдэхүүнүүд байна. Тэгэхээр энэ бүтээгдэхүүнийг болцоо болгох гэдэг. Гэхдээ энэ мэдээж дотоодын банк бол өөрсдөө одоо эрсдлээ хаах хүнээс дотоодын аж ахуйн хөгжүүлэлтээс барьцаа өгөх шаардлагатай. Тэр барьцаа өгөх үзүүлэлтийг тэр олон компаниуд маань үзүүлж хангаж чаддгүй, дотоодын банкныхаа үзүүлэлтийг хангаж чаддгүйгээс болоод нөгөө чанартай нөгөө томилт хөрөнгө авч чадахгүй, нөгөө хэмжээгээр усасаа болоод нөгөө олон улсын басны нөгөө сэтгэл хэмжээний стандартаа хангаж чаддгүй бүтээгдэхүүн. Тэгэхээр миний хэлэх нь анхнаасаа энэ тав хүн энэ олон улсаас хүндэтгэл зээл авах болцоо боломжтой байгаа бол анхнаасаа одоо юу гэдэг вэ? Ихэнх болох бүртгэл дээр гараад стандартын нийцэн тайлбар гаргах байх. Мөн одоо дотны нэгсэн төлөвлөлтөөс эхлээд үйл ажиллагаа эхлээсээ өмнө чинь ихэн зүйл болж байгаа юм гэдэг. Нэгсэн байгууллагаас зөвлөө авах гэж бодлоо. Энэ батны ахлын хичээлийн хэлсэн бид нар бол экспортын бизнес маш мөнгө хөтөлбөр явуулж байгаа тийм. Энэ хөтөлбөрийг хамгаалаад үйл явах болцоо боломжтой. За баярлалаа. За би тэгэхээр дараагийн асуултад үүснэ давхар дадлын организацийн төлөвлөлөөс асууя бодлоо. Тэгэхээр болцоо захиалгын хэлсэнчлэн Монгол улс бол энэ экспортын авалгаа одоо авахт нь батлан даалгавар дадлын үйлчлэгийг бол нэгтгэсэн байдаг. За Монгол улсын хувьд ч гэсэн үнэсийн давхар дадлын организацийн төлөвийн үйлчлэл бол Монголын компаниуд бол санал болгодог гэж би ойлгосон. Тэгэхээр өөрөө үйлчлэлийн талаар бас манай боловсролтой танилцуулаад яг энэ экспортлогч компаниуд дээр танай компани зүгээс ямар одоо санхүүгийн үйлчлэгээр санал болгох боломжтой вэ? За өнөөдөр би аюул астай гэж олон экспортлогч хүмүүс судалсан юм шүү. Шинэ санхүүгийн үйлчлэгээ Монгол улсад нэвтэрсэн байгаа. Энэ нь одоо экспортын даатгал гэдэг зээлийн даатгал гэдэг бүтээгдэхүүнийг Монгол улс засгийн газар дэлхийн банкнаас авсан зээлийн хэлцээний дагуу шинэ Монгол улсад бүртгүүлээ санхүүгийн зөвлөх орноос зөвшөөрөл аваад дотоодын хоёр дадлын компанитай хамтраад хэрэгжүүлж ирсэн байна. За энэ ямар дадлын та экспортлогч асуух ямар үедээ юу заах гэдэг ямар шиг заах байж байна. Тэгэхээр энэ бол та гараа үйлчлэгээр гадаадын худалдаа авахчдад зээлээр болоод зээлээр олгосон авалгаа даатгах юм байна. За энэ даатгал маань яаж үйлчлэх вэ гэхээр хэрвээ танаа гадаадын худалдаа авахч төлбөрөө төлөхгүй
удаашрах эсвэл одоо улс төрийн эрсдлээс болоод одоо удаашрах төгрөг авч чадахгүй бол бидний даатгалын компани та бүхэнд тэр авлагыг чинь буцаан олох юм байна. За энэ бүтээгдэхүүн маань яаж одоо бий болсон бэ гэхээр энэ бас одоо баяртаа зэрэг мөн одоо дөрвөн захирлуудын хэлцүүлэг бүтээл харьж хэлдэг. Экспортын даатгал гэж гарч ирээд энэ угаасаа шинэ концепц биш. Дэлхийн дахин ашиглагддаг олон улсад хэрэглээ сурталчилсан ийм санхүүгийн үйлчлэг байна. Тэгэхээр манай байгууллага үндэсний давхар даатгал хурцлах компани бол сангийн амны 100% дөрөвч байгууллага. Тэгээд дөрөвч байгууллага одлын бүтээгдэхүүнүүдийг илүү зах зээлд туршиж нэмэгдүүлэх үйл ажиллагааг хэрэгжүүлдэг учраас энэ бүтээгдэхүүнийг экспортлогч та бүхэн зориулаад дэлхийн банкнаас дэмжлэг аваад хөгжүүлж одоо нэвтрүүлж байгаа шүү. За мөн өнөөдөр юу вэ гэхээр энэ экспортын зээлийн даатгал маань одоо яг түрүү бас ноён карточ хэлхийг хэлсэн дагуу санхүүгийн одоо үйлчлэг үзүүлж банктай ашиг уялдаатай бүтээгдэхүүн. Тэгэхээр манай компани бас банкуудын холбоо эрсдлийн хороондоо танилцуулга тавиад Монгол банкнуудад 2 удаа танилцуулга тавиад банкны үйлчлэгээр даатгалын үйлчлэгээр уялдаатай байна. Энэ уялдааг бий болгоход та бүхэн бодлогын дэвлэг үзүүлэгч гэж уулзах тухай болж. За энэ уулзалтууд арчны банктай уулзаад олон банкны төлөөлөлтөд уулзсан, төрийн банкны хатаж уулзсан, улаан уулзалтад уулзсан. Хамгийн түрүү шийдвэр одоо бидэнтэй хамтарч ажиллагаад ажлаа эхлүүлсэн байгаа төрийн банктай бас байлаа. Төрийн банкны хамт уралдааны зээлийн санхүүжилтийн шугам гаргаж одоо харилцагчдад санал болгох гэж. Тэгэхээр одоо төрийн дөрөв захирлын гарсан танилцуулгууд байсан экспортын даатгалын зээлийн тогтолцоо чинь дөрвөж биелүүлэхээр ингээд хөлтөө авах явж байгаа. Тэгэхээр Монгол банкны бодлогын түвшинд дэмжлэг үзүүлэх болов харагдаж шиг одоо зөвлөлийн үгээр одоо эрсдлээ хуваалцсан олон улсын өндөр зэрэглэл бүхий давхар даатгалын хамгаалалтаа бол миний журмдаа бас оруулаад журмын Монгол банкны нэг зохистой харилцааны журмын 2010 бас тэгэхээр энэ журмдаа оруулаад бодлогоо дэмжиж үзүүлэхэд бол бидний ажил бас маш их дэмжлэг авах. За тэгээс гадна бас манай хөгжлийн төслийн төслийн захирал маань бас экспортлогч та бүхэн ямар болцоо олж байвал энэ даатгал төлсөн шийдвэрлэхийнхаа 50% буцаагаад өргөж авах боломжийг олгож байна. Тэгэхээр та даатгалын бранжаар шийдвэрлээд өгчөөд төлсөн байртаа буцаагаад төсөл өгөх юм бол төслөөс таны зардлыг 50% хөнгөж өгөх нэ. Тэгэхээр та бүхэн боломжийг ашиглаад даатгалд хамрах боломжтой болж шүү. За баярлалаа. Тэгэхээр одоо сүүлийн асуултаа бишээ болон захиралтаа тавьж бодлоо. Тэгэхээр өмнө хэлэлцүүлэгүүд чинь Монгол банкны редмосын бүлэгтийн хүрээнд болгогдсон зээлийн одоо 17% гэдэг боловсруулах салбарт болгогдсон байна гэж байна. Тэгээ сая бас Батбаяр захирал хэллээ. Одоо энэ улдааны санхүүжилтийн, экспортын санхүүжилтийн шинэ бүтээгдэхүүнүүд одоо банкны салбар, санхүүгийн салбарт нэгтгэхэд одоо энэ зөвлөгч байгууллагуудын дэмжлэг бас маш чухал юм аа гэдгийг бодсоолаа. Банкуудын зүгээс одоо санхүүгийн байгууллагуудын зүгээс экспортын санхүүжилтийг олгох юм бол өршөөлийг бий болгох, сонирхлыг бий болгох зорилгоор зөвлөгч байгууллагуудын зүгээс ер нь ямар арга хэмжээ авах боломжтой вэ? Энэ чиглэлээр Монгол банкнаас ер нь хэрэгжүүлэх төлөвлөж байгаа бодлого арга хэмжээний талаар товчхон хэлэх буюу Экспортын хүмүүстэй юм болов тэгээд банкны процесс болон хязгаар зохицуулдаг санхүүгийн салбарын зохицуулдаг салбар санхүүгийн салбарын зохицуулалтыг гэдэг банкны статистикийн шалгуур үзүүлэлтийн журам буюу хатуурын банкны хийсэнчлэн үйл ажиллагаа тухайн бүртээ зохицуулсан шалгуур тавьдаг байгаа. Тэгээд эндээс нэршлээс гэсэн активитет бас дурдчихсан байна. Баярлалаа захиралтай бас ихтэй гарсан ингээд
Экспортлогч үндэстэн болохоор яг төвхтөө бэрхшээлтэй байгаа гол асуудал нь болохоор тэнд логистик бас валютын ханшийн эрсдэл дээрээс нь зөв санхүүжилтийн асуудлууд байна гэдэг. Тэгээд яг Монгол улсын банкуудын гадаад улдааны санхүүжилтийн чиглэлээр үзүүлдэг экспортын хэрэгслийн хэмжээ гэдэг 2020-оос 2022 оны хооронд үзэхэд 0.9-өөс 1.25% экспортын энэ нь болохоор дэлхийн дундаж үзүүлэлтийн харьцуулбал 10 дахин бага буюу дэлхийд бол одоо бусад олон улсад болохоор 12.5%-тай байдаг. Тэгэхээр энэ нь бас юу гэсэн үг вэ гэхээр энэ экспортлогч ажлын нэгжүүд маань бол банкудаас экспортын санхүүжилтийг авах боломж нь бас бага гэдэг нь эсвэл бол арай гэдэг форшууд EC гэдэг бүтээгдэхүүнийг ашиглах байх гэж бас үзэж байна. Нэгжийн төлөвийн асуултанд одоо банкны хэн шалгалтын зүгээс банкудад зохицуулагчийн зүгээс бодлого зохицуулалтын болохоор эрсдэл зохицуулах хэрэгтэй гэдэг нь болохоор банкуд хэдийн хэмжээнд эрсдэл байх чадвартай гэдэг нь хэрэгтэй боломжоор гаргаж өгдөг. Тэгээд энэ болон экспортын яасан дээр бол тэнцлийн хандвар 20% эрсдэл зохицуулах хэрэгтэй байна. Эрсдэлтэй байна. Тэгээд энэ хэмжээгээр тэнцэл дотор орж ирэх юм бол энэ хэмжээгээр эрсдэл хүрэх юм байна гэдэг. Энэ болохоор дэлхийн бас баазын олон улсын стандартын дагуу 1988 оноос хойш яг стандарт болсон бас зохицуулт байгаа. Гэхдээ Монгол улсаас экспортын үндэстэн болох экспортлогч үндэстэн болгохын зорилготой экспортын гаднаас орж ирэх энэ валютын өрсөлдөөн басныг өдөрөх гэдэг үгнээсээ бид нар стандарт зохицуултыг хийх боломжтой байгаа. Тэгээд энэ судалгаа зохицуултаа хийн бас факторингийн асуудлуудын талаас нэлээд ярьсан. Факторингийг одоо хэдийгээр банкны тухайн үйлдэл банкуд факторингийн үйл ажиллагаа хийж болно гэж зохицуулсан байгаа боловч яг өнөөдрийн байдлаар факторингийн ажиллагаа банк бус санхүүгийн үйл ажиллагааны зохицуулж явж байгаа. Нийтдээ 520 банк бус санхүүгийн ажиллагаа 43 банк бус факторингийн үйл ажиллагааны тусгай зөвшөөрлөөс үйл ажиллагааг эрхэлж байгаа. Тэгээд факторингийн үйл ажиллагаас өөрөө гадаад болон дотоод гэсэн төлөвлөлтөөр дотроо дахиад бас маркетинг гэдэг олон улсад бас хийгдэх юм боломжтой авлага барьцаалсан авлагын барьцаалал авлагын барьцаалал санхүүжилт болох юм үйлчилгээ байдаг. Тэгээд энэ дээр бас Монгол банкны төлөвлөсөн шалгалтын зохицуулалт дээр анхаарч журмаа шинжилгээ боловсруулж байгаа банкуд бас энэ боломжийн хөдөлс банкны ажиллагаа хийж байна. За баярлалаа. Тэгэхээр одоо аль ч улсын хувьд ерөнхийдөө экспортын салбарт өрөөс бодлогоор дэмжиж энэ амжилтанд хүрдэг. Тэгэхээр манай улсын хувьд ер нь уулуурхайн бус экспортын салбарыг ялангуяа төрөөс онцгойлон дэмжихгүй бол Монгол улсын хувьд одоо тээвэр логистикийн үнэлтээр шууд одоо 3 дахь зах зээлд гарахад энэ олон бэрхшээлд орж иж онцлогтой улсын хувьд бол төрийн хэмжээгээр зайлшгүй хэрэгтэй байгаа. Тэгэхээр Монгол банкны зүгээс бол санхүүгийн салбарт энэ экспортын санхүүжилтийн шинэ хэрэгсэл бүтээгдэхүүнүүдийг хэвлүүлэх чиглэлээр бодлогын хувьд бол зохицуулалтын талаас нэг дэмжиж ажиллана. За хоёрдугаарт нь Монгол банкны веб санхүүжилтийн хэрэгслийг ашиглаад яг энэ уулуурхайн бус экспортын салбарт үйл ажиллагаа явуулж байгаа компаниудад харьцангуй урт хугацаатай өртөг багтаа санхүүжилтийн хэрэгслийг бол бас нэвтрүүлээд ажиллаж байгаа. Тэгэхээр энэ санхүүжилтийн одоо хэрэгслийн цаашлаад доктортой ингээд хэмжээд явна. Тэгэхээр та бүхэн бас энэ талаар мэдээллийг манай вебсайтаар ороод мэдээллийг авах боломжтой. За манай панелд оролцогчдын хувьд ч гэсэн бас Монгол улсын санхүүгийн зах зээл дээр яг экспортын салбарыг дэмжсэн бүтээгдэхүүнүүд бол бас байдаг. Энэ мэдээлэл нь компаниудад бүрэн өгөхгүй байгаа учраас аль энэ одоо энэ бүтээгдэхүүнийг авах боломжтой хязгаарлалтай байна гэдэг бас энэ талаар харагдаж байгаа. Тэгэхээр манай одоо панелд оролцогчдын талаар мэдээлэл та бүхэн аваад яг энэ экспортын санхүүжилтийн талаар Монгол улсад байгаа энэ одоо экспортын талаар бас дэлгүүрээр мэдээлэл авах боломжтой. За ингээд манай панелийн үед бол оролцогчдоос асуух асуулт нэг ингээд туслаа. За өнөөдрийн хэлэлцүүлэгт оролцсон оролцогчдоос заалмаас асуулт авах боломж байгаа. Тэгэхээр асуулт байвал чөлөөтэй асуулт явуулж болно.